걔네가 좋아해. 지니위 50 turbo-mass бүрддэг. Эсвэр өөрөөр хэлбэлтэй мөн олон янзын үүрэгтэй байдаг. Гэвч бүх эсүүдийн буумын 99.9% нь ген агуулагддаг бол митохондрид бага хэмжээний ген агуулагддаг. Тэгэхээр эсэд ойролцоогоор 20 мянга орчим ген байдаг байна. Чиний ген гэдэг бол ДНХ буюу дезоксирибонуклеин хүчилгийг урт молекулын нэгэн жижиг хэсэг юм. Хэрвээ чи өөрийнхөө ген агуулгадж байгаа бүх ДНХ-г дарааллуулж тавьбал энэ нь ердөө чиний 6 хөлний хэмжээтэй чинь тэнцэх болно. Гэвч энэ нь нэрчлэгдээд ердөө нэг эсийн бөөмд багтах тийм өчүүхэн зай гэзэлдэг гэд боддоо. ДНХ нь сахар, фосфорын хүчлийн үлдэгдэл болон аденин, тимин, цитозин, гуанин гих дөрвөн төрлийн азотлог суурайс бүрдсэн давхар мушга молекул юм. Дээрх дөрвөн азотлог суурийг удамшлын код гэж нэрлэх нь ч байдаг. Эдгээр азотлог суурийн тоо болон дараалал нь тухайн амьд биетийг сармагчнуу, үхрүү, эсвэл банаан юм уу, эсвэл хүн юм уу, нарс юм уу гэдгийг шийдвэрлэдэг байна. Ихэнх генүүд нь өвөрмөц уурга бүтээх жор гэж хэлж болноо. Энэхүү жорууд нь эцэг эхээс хүүхэдт нь үе удмаас үр удамд нь дамжин ирдэг. Хин нэгэн чамайг аавтайгаа адилхан үстэй байна гэдэг нь чи аавынхаа үснийхээ генийг өвлсөн гэсэн үг. Чи аавынх шигэ буржгар үсийг ургуулдаг үсний уутны эсийг бий болгодог уургийн генийг ааваасаа өвлөн авсан байна гэж хэлж байгаа хэрэг. Гэхдээ хэн ч ингэж хэлэхгүй, товчхон амрахнаар нь л хэлнэ. Ер нь ген нь эс хэрхэн үйл ажиллагаа явуулах тодорхой шинж чанартай байхыг илэрхийлдэг. Тодруулбал, генийн зохицуулалт нь эсийн доторх үйл ажиллагааг хянах, өөр өөр эсийн янз бүрийн үйлчлэлийг хаадаг юм. Чиний генийг агуулдаг ДНХ-гийн урт молекулууд нь хромосомыг бүрдүүлдэг. Өөр төрөл зүйлийн амьд биет бүр өөр өөр тооны хромосомтой. Жишээлбэл, хүнд 23 хос хромосомоос бүрдсэн 46 хромосом хүний геномыг бүрдүүлдэг. Энгийнээр хэлбэл 23 хос хромосомтой. Харин шимпанзе 24 хос, макака сармагчин 21 хос, үхэр 30 хос, тахиа 39 хос, жимсний яла 4 хос, банан жимс 11 хос хромосомтой байдаг. Гэхмэт зүйл бол хромосомын тоогоор арилдсан адилгүй байдаг. Тэгвэл бидний хромосом дахь ДНХ-гийн хідэн хувь нь бусад төрөл зүйлтэйгээ ижилхэн байдаг вэ? Жишээ нь, макака сармагчныхтай бидний хромосомын 93% нь ижил байдаг бол, харин шимпанзе сармагчны хромосомын 98.5% нь бидэнтэй ижил юм. Тэгвэл хүмүүс хоорондоо хэр адилхан байдаг вэ? Хүмүүсийн ДНХ-гийн 99.5% нь хоорондоо адилхан байдаг байна. Тэгвэл бид юугаараа бусдаас ялгардаг вэ? Энэ нь SNP буюу дан нуклеотидийн полиморфизмаараа ялгаатай байдаг гэсэн үг.